Хойд нас гэж байдаг юм бол гарыг чинь гуйх болно. Галыг минь асааж өгөхөөч. Галзуу догшин дайчин болж төрвөл би бэр цэцэг нэгийг өвөртлүүлээч. Би чиний төлөө амьд ирнэ гэж гуйна. Хүлээхүүч. Хаан чим холын оронд төөрөөд төрчихвөл халх Монголын зүг хамтдаа тэмцье гэж гуйх болно. Нутгаа санасан морьд шиг хамт гүйхүү чи. Холын одонд аялсан ирээдүйн цагт төрвөл хамт нисье гэж гуйх болно. Хоёулахнаа оддын зүгт хамт нисэх үү чи. Хүмүүн биеийг ололгүй заяа төрч хар азарганы нуруунд цагаан уул болон төрвөл хамтдаа нэгэн зун хөдөлсөн ургаад хагарч чадах уу чи. Нарны гэрэлд унтаж сарны гэрэлд сэрдэг. Сэцэн хан уулын сэрүүн салхи болж төрвөл би. Хатан туулын шивнээ шиг хөөрхөн сэврээ болж хамт зугаалах уу чи. Энэ насанд сэтгэлд хөлдсөн үйлийн үрээр эсгэм хүйтэн өвөл болж төрвөл би. Энгэрийг минь гисгээх эхний яргуй болж ханзрах уу чи. Зүрхэлж хэлээгүй хайрын үгс хальж зүйрлэшгүй яруу шүлгийн мөрүүд болон төрвөл би. Уртын дуу шиг аялгуу болон төрж хүмүүний сэтгэлд уянгалах уу чи. Хойд нас гэж байдгийн бол гарыг чинь гуйх болно. Галыг минь асааж өгөх үү чи.